Одоогоор Хонконгийн орон сууцны барилгад гарсан түймэрт амиа алдсан хүний тоо 55 хүрээд байна. Сургууль алга болсон хүний тоо 300 болсон гэж мэдээлж байна. Хонконг нь дэлхийн хамгийн өндөр нягтршилтай барилга орон сууцтай газар. Гал 11 сарын 26-наас 27-нд шилжих шөнийн турш үргэлжилсэн. Гал сүнөөгчид барилгын дээд давхруудад гатсан байж болзошгүй хүмүүст хүрч ажиллахад үнэхээр хүндрэлтэй байсан байна. Хонконгд ийм төмөр сүүлийн жилүүдэд огт тохиолдож байгаагүй. Засварын ажилд галд тэсвэргүй, шатамхай, хэрэглэхэд зохимжгүй, стандартын бус материал ашигласан галын шалтгаан болж гал маш хурдан тархсан гэж урьдчилсан дүгнэлтийг гаргаад байна. Орон гэргүй болсон 900 гаруй оршин суугч төр байранд хонголж байгаа юм. Prestige Construction and Engineering Company гэх компани Ванфу Корт орон сууцны цогцлборд сэргээн засах ажлыг гүйцэтгэж байсан байна. Засгийн газар засварын ажил гүйцэтгэж байсан уг компани 3 удирдах албан тушаалтныг баривчилсан хэрэг мөрдөн байцаалтын шатандаа явж байна. За энэ хэрэг бол нэлээд урт хугацаанд үргэлжлэх төлөвтэй байна гэж хүмүүс хэлээд байгаа юм. Өнгөрсөн оноос хойш орон сууцны хорооллын засварын ажил маргаан дагуулсаар байсан байна. Оршин суугчид засварын ажил гүйцэтгэх компани болон тендерийн үнийн санал дээр эсэргүүцлээ идэвхтэй илэрхийлж байсан. За нийгмийн сүлжээгээр оршин суугчид хулсан шат засварын ажил хийх үйл явцын талаар маш олон гомдлыг гаргаж байсан байна. Мөн айлуудын цонхыг барилгын материал үсрэхээс хамгаалж шатамхай хавтангаар битүүлсэн байсан. Иймээс гал тархахад нөлөөлсөн гэж үзээд байна. Одоогоор галыг бүрэн хяналтанд оруулж чадсан байна. Шүнжин үргэлжилсэн гал сүнөөгчдийн хүчин чармаалтаар тодорхой үр дүнд хүрсэн гайхалтай. Гисэн хийдэж барилгын дээд давхрууд руу гал сүнөөгчд хүрч ажиллаж чадахгүй байгаа юм. Учир нь барилга маш олон давхар. Харамсалтай нь олон хүн сураггүй хэвээр байна. Аз болоход 11 сарын 27-ны өглөө 3 сартаа няраа хөөхөд нэг эмэгтэйг болон өндөр насныг аварсан байна. Байшин дотор байсан зарим оршин суугчид гал гарч эхлэх үед байшингаас гарч чадахгүй байдалтай байна гэж гэр бүлийнхэнтэйгээ холбогдож байсан байна. Хамгийн харамсалтай нь 11 сарын 26-ны Хонконгийн цагаар 20 цаг орчмын үед тэд ар гэрийнхэнтэйгээ холбогдохоо байсан. Тэдний утас нь унтарсан байдалтай байсан байна. Одоогоор орон сууцны цогцлбор хорооллын 8 блок барилгын 7 нь бүрэн шатсан байдалтай байгаа юм.